За, ингээд явсан. За, сайхан түлхээ явсан. Аа, буцаад. За, сайхан нэг тогтоосон. Харж гин. Аа, яа, сая алгадаад. Алгадаад татах гээд буруутчлаа шүү дээ. Алгадсан чинь ерөөсөө хөдлөхгүй шүү. Уул нэг жинтэй алгадсан. Тамааши. Алгадаад ингээ хажуу талаас нь Инаши гэж хэлдэг л дээ. Цүки одоо шиг ч юм уу те. Тийм хийх гэсэн чинь хөдөлсөнгүй шүү дээ. Такаги шүү нягт байна. Энэ бол ер нь бол бэлтгэл сургуульд сайн хийсэн мэн, сэтгэл зүйч мундаг байна. Тэр дунд нь мөргөлтөн дээр тухайн улаасан байгаа биз те. Тийм байна. Сайн ч мөргөсөн Тамааши. Тэгээд нэг энэ Такагишү нэг давчаад энэ тэр бууж байгаа нэг жоохон хийгж нэг богч ижлээд байгаа юм шиг. Тий, харин тий амдаа нэг юмтай ч тий. За, энээс харъя. За, ингээ хэд хэд барилдаан дунд бол мөргөөд Тамааши бол энэс нэлээд хойшоо ухраасан шүү дээ ингээд. А ингээд энэ алгадал алгадсан ч огт хөдлөхгүй байгаа. Алгадаа нэг жоохон зөрөөд нэг шилдээд татцсан юм шиг юм болгочлаа тий. Тэглээ. Такакешүг харж байхад бол үргэлж сууж барилдаж байгаа доогоор шүү. Байнга суулттай. Ингээд нэг сэлж орох гэж байгаа юм шиг л ингээд сандаргаад байна шүү дээ. Энэ хөдөлгөөн бол өрсөлдөгчөө бол бас их анхаарлыг өөр тийш нь хандуулж байгаа шүү дээ. Тий, онцлогтой энэ нөгөө сумод ер нь их ингэж хөдөлдөггүй шүү дээ. Дотгошоо юу гэдэг ингэж гаднаас ингэж дотгошоо ингэж түлхэж байдаг. Энэ бол зүг ингэж гараа нь эргүүлээд байгаа юм шиг санагддаг. Энэ бол өрсөлдөгч нөлөөлж байгаа шүү дээ. Энэ хөдөлгөөн тий.